Тэр нийслэл өнөөдөр хурд унц сар шалтгаан гуйлгаан үүснээс үүдэлт зам төврийн осол 20% нэмэгдлээ. За ослын дийлэнх шалтгаанаа зорчих хэсгийн хоорондын зай бариагүй. Мөн хурд хэтрүүлсэн. За дээр нь цууны дугуйтаар автоцмын хөдөлгөөнд оролцсон зэрэгс үүдэн осол гарсан байна. 6 цагийн байдлаар нийслэлт зам тээврийн 244 осол бүртгэгдсэн нь энгийн үеийнхээс 20-30% нэмэгдсэн байна. Ослын дийлэх шалтгаан нь зорчих хэсгийн хоорондын зай бариагүй, хурд хэтрүүлсэн, мөн зуны дугуйтай хөдөлгөөнд оролцсон зэргээс үүдэлтэй байна. Осол толбогдож байгаа, за мөн одоо замын хөдөлгөөнд оролцож байгаа жолоочнууд маань зуны дугуйтай явж байна. За яг энэ тээврийн нийслэлийн урд хэсэгт өвлийн дугуй, хойд хэсэгт зуны дугуй хөвцөн явж байгаа тохиолдол байна. За хэдийгээр зорчих хэсгээр ингээд давс хойд зацуулаад одоо ингээд халтраа болгоо бас тодорхой буурсан үзүүлэлттэй байгаа. За энэ зорчих хэсгийн гадруу хэсэг бол шөнийн нөхцөлд бол хүүртний чангараад эргээд нүстэг болдгоо гөлөө үүснэ гэсэн. Тэгэхээр шүн хөдөлгөөн сэрэг байна гэдгээр иргэд маань одоо хурд хэтрүүлэх байт юм уу тийм ээ. За ингээд зам өсөлтөө нөхцөлд хурдаа тохируулж явааго жоохон хурдаа нэмсэн шалтгаанаар шарвах, гулгах, очоод хашаа мөрөх, айлын хашаар орох, терроризм мөрөх ийм осол авар бол нийтлэг бүртгэдэг. Халтрага гулгаатай үед зайсан яармгийг холбсон уулын зам, Баян хошууны зам болон гүүрнүүд дээр осол гарах өндөр магадaltaй байдаг. Автоцамын халтрага гулгааг бууруулах зорилгоор өөрийн 4 цагаас эхлэн 28 тонн давс бодис цацсан байна. Нийслэл нэг өвөлтөө 3000 орчим тонн бодис, 300 тонн давс хэрэгэлдэг. Энэ өвлийн давсны нөөц хангалттай байгаа бол 1300 тонн бодис нэмж авах шаардлагатай байна. Шүүн нь бол ер нь яг хасаг температуртаа хүрч байгаа учраас бол энэ орсон зас маань одоо хайлмагдчихж байгаа ч гэсэн тийм ээ. Давсны одоо явуутаа зам дээр хайлж байгаа ч гэсэн шүүндээ бас хүлдэх магадaltaй байгаа. Тийм учраас бид нар бол одоо урцгсан цагаар шөнийн одоо бас техник хүн хүчээ зохицуулаад ажиллах одоо бэлэн байдалтай ажиллаж байна. Яг нодлынгийн яг одоо энэ үеийнхээс авахгуулаад нэг 4 сар 5 сар хүртэл бидний зацсан хэмжээгээ харахад бол 3000 гаруй тонн бодис сэргэлж ийсэн. Одоогийн байдлаар бол бид нар бол 1600 тонн үлдэгдэлтэй байсан. Инжилийн хувьд одоо бэлтэх бодисны хэмжээ бол 2000 тонн бодис одоо бэлтэх юм байна. Эхнээсээ бол ирээд одоо 603 тонн ирдсэн байж байгаа. Тээврийн цагдаагийн алтнаас замын хөдөлгөөнд оролцож буй жолооч нарыг зайбарж хурдаа тохируулах, зуны дугуйтай хөдөлгөөнд оролцохоос зайлсхийх, мөн орон нутгийн зорчих иргэдийг тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж хурд хэтрүүлэхгүй байхыг онцгойлон анхааруулж байна.